Байнгын орооны 2002 оны 12 дугаар сарын 8-ны өдрийн хуралдаанаар Улсын Гурлын гишүүн Намцогт Батэрдэн Мөнхбаатар Ундраа нарын гишүүдээс 2020 оны 1-р сарын 13-ны өдөр Улсын Их Хурлын өргөн мэдүүлсэн Эрдэсийн сангийн тухай хуулийн төсөл олон хамт өргөн мэдүүлсэн бусад хуулийн төслүүдийг хилцэх эсэх хилцүүлэг хийлээ. Төсөл санаачлагчдын Эрдэсийн гүйлгээ сангийн зохицуулалтыг зөвхөн үйлдвэрлэл судалгаа дурсгалын чиглэлээр зарцуулах, Эрдэсийн санд олборсон алт авах, гадаад валютын улсын нөөцийн нэмэгдүүлэх үйл ажиллагааг тусгаарлах, засгийн газраас Монгол банкны түүх соёлын хосгүй үнэ зүйл худалдаа авах санал тавих, Эрдэсийн сангийн үйл ажиллагааг үргэлжүүлэх, Эрдэсийн сангийн бүртгэлийг олон улсын стандартын дагуу Монгол банк өөрийн тайлан тэнцвэл бүртгэх, хүн хуулийн этгээд бусад байгууллагын эрдэнэс эзэмших, түүх соёлын хосгүй үнэ зүйлийн бүртгэл мэдээлэл гаргаж өгөх эргүүргийг тодорхойлох, Монгол банк эрдэнэс авах, үнд металлын сорьц тогтоох үйл ажиллагаа явуулах зорилгоор хуулийн төслийг шинжилэн боловсруулжээ. Байнгын орооны хилцүүлгийн явцад Улсын Их Хурлын гишүүн Аюр Сайхан Булган Туяа Дорж Ханд Жавхлан нарын гишүүд хосгүй үнэ зүйл гэдгийг хэрхэн нотолж тогтоох, түүнийг үнэлэх, насжилт, захиран зарцуулах зэрэг асуудлыг хуулинд нэмж тусгах, хосгүй үнэ зүйл болон эрсийг тодорхойлохдоо соёлын үеийн тухай хуулиар биш, энэ хуулиар тодорхойлдог болох, Эрсийн сангийн нууцлын зэргийг ялвартаагаар тогтоож, зарим ач холбогдлын асуудлыг нууцын чагсалтаас гарах зүйтэй гэсэн саналуудыг гаргасан болно. Байнгын орооны хуралдаанд оролцсон гишүүдийн олонх дээрх хуулийн төслийг үзэл баримтлалын хүрээнд дэмжиж, Улсын Их Хурлын чуулган нэгдсэн хуралдаанд оруулж хилцүүлэх нь зүйтэй гэж үзлээ. Улсын Их Хурлын эрхэм гишүүдээ, Эрсийн сангийн тухай шинжилсэн найруулгын төсөл, эрүүгийн хууль нэмэлт өөрчлөлт оруулах тухай, гайлын тариф, гайлын татврын тухай хууль нэмэлт өөрчлөлт оруулах тухай, ашиг мат бүлийн тухай хууль нэмэлт оруулах тухай, төрийн болон албаны нууцын тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, зөвшөллийн тухай хууль нэмэлт өөрчлөлт оруулах тухай, ашиг мат бүлийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, нэмэгдсэн өртгийн албан татврын тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, хуулийн төслүүдийг хилцэх хэсэх хилцүүлэгт явуулсан талаарх эдийн засгийн байнгын орооны санал төгөлтийг хилцсэн шийдвэрж өгөхийг та бүхнээс хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа. За баярлалаа гомж. За одоо хууль санаачлагчийн хэлтгэл болон байнгын орооны санал төгөлтөд холбогдуулан